За яг цаа манайхаа CryptoPuujin-ийн дараагийн эпизод үгээр хэлж гээ. Тэгээд өнөөдрийн эпизодоор бид маш сонирхолтой зүйлсүүдийг ярихаар шийдсэн байгаа. Тэгээд тэр дунд нь бас Монгол зоос ч гэсэн тийм явж иж магадгүй. Тэгээд тэрний талаар юу ярих байх. Тэгээд энэ 7 өдрийн хувьд өнгөрсөн 7 өдрийн хувьд ер нь маш цус урсан өдрүүд болж өнгөрлөө. Тэгээд тэр дундаас манай зоос Pupsicle бол бас хөрхөн гиндаж гин гэж бодож гээ. Тэгээд уналтыг бас хөрхөн төвчж гээ. Манай багийн нэгэн буулаш байдаг зоос банд байна. Дурсахаар бас санаа зовмор байх юм аа. Сэтгэл өвдө бүр ерөөсө хэцүү байна бүр. Ярихаас ч хэцүү байна. Банд одоо бүр хэд дээр бас 3 доллар мөл болцсон шүү дээ бүр. Амар онцгой лээ. Тэгээд тэрний дараагаар бас манай багийн нэгэн буулаш байсан төсөлч гисэн. Уналттай байсан. Тэгээд ганцаараа уналттай байгаагүй юм байна. Тэгээд маркетинг талаар ерөнхийдөө ярина. Ерөнхийдөө анонсментуудаа эхлээд явчих гэж бодож байна. Өнгөрсөн видеонуудаас ер нь олон манай баг олон төрлийн одоо гүр бридж гэж ярьдаг те гүрүүдийг судалж харьцуулж эхэлж исэн. Тэгээд харьцаа үүсгээд бас явж эхэлсэн байгаа. Тэгээд тэрний дундаас Rubik гээд exchange-тэй ерөнхийдөө ойрхон холбогдоод өдний эпизод дээр ч гэсэн Rubik гээд зоосыг нь манай видеонд дээр ярьж исэн байгаа. Тэгээд Chico дээр бас Chico-с бичлэгийнхаа дунд ярьсан. Chico дээр юу вэ? Sponsored video байсан байхгүй юу? Тэгээд Rubik чи яагаад байгаа гэхэд нөгөө 10 блокчейнийг холбоод 100,000 гаруй asset-ийг зөвхөн шууд ингээд юу гэдэг юм. Ямар нэгэн байдлаар гүр энэ өөрөө чи хэрэглэхгүйгээр тэгтээ цаадад нь Rubik нь гүр хэрглэж байгаа шууд арилж байгаа. Нэгсэнд одоо та Binance дээр байсан ч гэсэн, Matic дээр байсан ч гэсэн, Ethereum дээр байсан ч гэсэн хүссэн асетараа Pupsicle-ийг WTF буюу шууд үндсэн вебсайтнаас шууд Pup-ийг худалдаж авах боломжтой болж байгаа. Тэгээ дараагийн бидний ойрын хугацаанд нэмж энэ дээр хийх гэж байгаа ажил нь юу вэ гэхээр одоо бусад бүх блокчейнээс бид нар худалдаж авах боломжтой болчихж байгаа бол энэ дээрээс нэмээд бид нар өөр блокчейнээр руу ерөнхийдөө гарах ажлуудыг хийж байгаа. А энэ суутаар гарах гэсэн чинь нэг тийм нэг жижигхэн балан асуудал гарсан л үүтэй. Тийм байсан. А энэ суутын багта байгшинтай холбогдоод ярьсан чинь танай төсөл чинь Pupsicle гэдэг нэг зоос байдсан байл л дээ. Pupsicle гэдэг угаасаа байдаг байхгүй юу? Тий, нэлен дээр гарсан байлээ. Тэгээд Pupsicle-тэй илүү төстэй байна те, нэр нь угаасаа айгүй төстэй байна. Тэгээд тийм ухраас гарах боломжгүй юм байна гэсэн мэдээлэл ирсэн. Тэгээд гэтэл ямар ч юм Pupsicle Finance манай чинь Pupsicle манай зоос Pupsicle гэдэг айс байгаа байхгүй юу? Тий, that makes sense. Угаасаа жоохон багаж гэсэн дээр хүртэл өөр илүү үзэмжтэй гоё те. Тэгэхээр энийг Pupsicle-аа сонгож ирсэн нь буцааж авлаа. Боллоо. Доош энийг олтгоо. Та бүхэн байгаа энийг зарна шал дургуурчлээ. Тийм. За нэг тийм болсон байгаа. Тэгээд Rubik дээр ч гэсэндээ нэмэгдээд олон төрлийн гүрүүдийг цаашаа судалсаар байгаа. Та бүхэндээ Pupsicle болон өөр өөр төслүүдийг ирээдүйд гарах төслүүдийг амар хэлбэр худалдан авах боломжтой болохын үднэс цаашаа бид нар ажиллах хийсэр байгаа хичээлмээр байна. Тэгээд та бүхэн яг манай вебсайт руу ороод харах юм бол айгүй гоё юм гарч байгаа. Тэгээд инхүүш оруулах байх. Яг вебсайт руу ороод доод хэсэг бишээ яг дунд хэсэг рүү нь орох юм бол Rubik-ийн widget орсон байгаа. Тэгээд энүүгээр ямар боломж нэгж байгаа вэ гэхлээр шууд манай Pupsicle.wtf гэж вебсайт дээр ороод wallet-тай холбонгууд шууд манай Pupsicle манай зоосыг худалдаж авах боломжтой байгаа. Тэгэхээр өөр сайт руу орох шаардлагагүй шууд Pupsicle-ийн вебсайтнаас авч байгаа учраас янз бүрийн нөгөө блокчейн хэрэглэж дадаагүй эсвэл өөр spirit swap те spooky swap хэрэглэж сураагүй байх юм бол тэгж яах шаардлага байхгүй. Одоо тэрний уучрыг нь олох гээд оролдоод байх шаардлага байхгүй. MetaMask-а холбоо шууд худалдаж авах боломжтой болж байгаа. Дээрэс нь ихэнх Монгол улсууд нөгөө Binance Smart Chain дээр арилжаа хийдэг учраас одоо BNB-г ашиглаад BUSD-г ашиглаад шууд худалдаж авах боломжтой болж байгаа. Тэргээр айгу онцлог сайн мэдээ олбоо гэж бодож байна. Тэгээд дээрэс нь саяны зах зээлийн уналттай холбоотой асуудлыг бид нараас ер нь айгу сайн таамагласан гэж харж байгаа. Өмнө ч гэсэн уна гэж ярьж ирсэн. Prem дээр угаасаа манай шинжээчнэр ч гэсэн уна гэж таамаглаж ирсэн. Маш олон шинжээчнэр байсан. А Jake-тэй нийлээд бүр short хийж ирсэн усууд хүртэл хамт гарч ирсэн тий. Тэр ерөнхийдөө бол Prem дотор байсан усууд бол энэ ерөнхийдөө саяны уналтыг бол нэг гайхаагүйгээр хүлээж аваад ерөнхийдөө явцсан болов уу гэж бодож байна. Тэгээд та бүхэн өнөөдөр юу гэдэг Prem-д орж амжаагүй байгаа бол ороорой. Тэгээд Prem-д орсон усууд маань одоо жилийн төлбөр маань $500 байгаад байгаа. Тэгээд ер нь бол гадаадын Prem-ийн Discord-нууд яаж явдаг вэ гэхээр нэг одоо юу гэдэг нэртэй нэг YouTube ч юм байж байгаа тий. Тэр нь өөрөө нэг өрөөтэй. Тэгээд дээрэс нь өөртөө гис нэг мэдээлэл үзүүлдэг юмтай ч юм уу. Тэгээд репорт гаргадаг юмтай. Тэгээд жилийн нэг ойролцоогоор $1,000 гэдэг аваад явдаг байгаад байгаа. Тэгээд тэрнтэй харьцуулах юм бол бид нар аягүй олон шинжээчийг цуглуулсан. Тэгээд яг өнөөдөр бол бид нар энэ шинжээчийн одоо community-г бүрдүүлсэн. Дээрэс нь Монголын бидний хөрөнгө оруулагч оролц сонирхож байгаа дараагийн generation-ыг бэлтгэж байгаа. Энэ сонирхтыг залуучуудыг цуглуулснараа бид нар CryptoPuujin баг нэлээд meaningful буюу хамгийн том ажлуудыг ерөөхдөө хийчих үү гэж юм харж байгаа. Тэгээд энэ ажил маань цааш та гэсэн энээсээ даваад үргэлжлээд явна. Тэгээд өнөөдөр бол юу гэдэг $500-оос бид нар хідэн хүн авчаад энэ чинь нэмэгдэх гээд байгаа лээ. Одоо ч ерөөсөө удахгүй шүү дээ. Эхний 500 хүн ороход $500 гэжсэн урамшуулалтай хямдралтай үнэ байгаа энэ бол одоо оргил яг номерийг мэдчих.
Тэр одоо нэг 170 хүн орж ирээл ерөнхийдөө үн мэн нөгөө даблд буюу шууд нугараад явчих. Тим эрсдэл аюул. Тэгж яах вэ? Амир мэрс мэрс. Тим учраас эртгэн шиг премиум доор орж ирэх юм бол эртгэн шиг пупихаа урамшуулгыг аваад явах боломжтой байгаа шүү гэхээс сануулын хэлмээр байна. Тэгээд яа, тэгээд Монголын койноч гэсэн бас нэлээд унаад байгаа юм бэлээ. Тэгээд тэрнтэй холбоотойгоор бид нараас Монгол төслүүдтэй дэмжих үүднээс эргүүлэн бас нөгөө Монгол төслүүдэд ярьж эхэлж гээд тэгээд өнөөдөр бид нар Corex гэдэг төслийг ярих шийдсэн байгаа. Тэгээд олон хүмүүс ерөнхийдөө ингээд спонсор видео хийлээ те. Наад инхээ зорбоо ойлч юу яагаад мөнгө аваад гой гой ингээд малгай банк ингээд дугаар болгон дээр авч өмсөөд та лааж гэж яригдаад байгаа. Тэгээд бид нар юу шийдсэн бэ гэхээр би мөнгө авахгүй. Дахиж бас би хүний мөнгөөр малгай худалдаж авахгүй. Одоо юу хийх гэж байгаа гэхээр спонсороос орж ирж байгаа бүх одоо юу гэдэг те тэр мөнгийг орлогыг бид нар шууд 100% Discord-ийн премиум дотор байгаа усууд тэр бүгдэн дээр тараах тим шийдвэр гаргасан байгаа. Тэгэхээр энэ Corex-ийн видеотой холбоотой орж ирэх орлогыг бид нар премиум дотор байгаа усууд дээр airdrop болгож өгнө. Тэгээд airdrop болгохдоо бид нар мэдээж өөрсдийн хаяг маягийг өгжүүлэнтэйггүй. Тэгэхээр яг 100% яг мөнгө төлж орж ирсэн хүмүүстээ энийг урамшуулж олгож өгч байгаа гэдгээ мэдээд айгүй таатай байна. Тэгэхээр та бүхэн таалагч гэж найдаж чинь. Тэгээд Corex гэдэг төсөл маань ямар төсөл вэ гэхээр нилийн амбицтай төсөл. Энэ төслийн багтай бид нар бас золбоо бид нараас ерөнхийдөө бас нилийн удаан холбоотой байгаа. Өмнө бид нар white paper дээр нас жижигхэн зөвлөгөөнүүд өгөөд явж ирсэн. Гэхдээ биднээс бол юу гэдэг бидний ямар нэгэн байдлаар оролцоогоор бид нар амьгүй амжилттай юм хийцэн юм бол байхгүй зүгээр өөрөөсөө айгүй мундаг баг те. Блокчейн гаргаад дээрээс нь давхар exchange хийж байгаа тийм баг байгаа. Тэгэхээр юугаараа одоо юг дэмдэг нэг сонсоход ч гэсэн баавар гэж хэлж болох үйс бас дээрээс нь хүний нэг анхаарал татгаар юм нэг үгээр Монголын хамгийн анхны блокчейн network-ийг гаргалаа гэж өөрсдөө яриад байна. Тэгэхээр public blockchain болон private blockchain хоёрын хооронд нь холсон тийм гибрид ерөнхийдөө solution-уудыг Монголын бүх бизнесүүдэд тэгээд бүх одоо юг дэмдэг компаниудад энэ блокчейн space дээр ажиллаж байгаа усууд санал болгоно. Тийм үйлчлэгийг үзүүлнэ гэсэн ерөнхийдөө ийм төсөл байгаа. Тэгээд 14-15 тэрбум төгрөг ойролцоогоор босгосон. Тэгээд нийт supply нь ерөнхийдөө 10 тэрбум. Тэгээд 1 тэрбумыга ерөнхийдөө зах зээл дээр гаргаж орлуулсан ийм төсөл байгаад байгаа. Тэгээ нэг ойролцоогоор 100 гаруй хуудастай ерөнхийдөө white paper-тэй. Тэгээд огт ерөнхийдөө блокчейн ойлгодгүй гэсэн одоо нөгөө ойлголцоогоор ерөнхийдөө white paper-ийг бичсэн. Тэр нь юу гэсэн үг гэхээр аягүй тайлбарууд аягүй ихтэй. Ерөнхий мэдээлэлүүд аягүй сайн өгсөн. Тэгээ үдчих юм бол нэг жижигхэн нэг гавын гарын авлага ерөнхийдөө уншицсан юм шиг тиймэрдүү болохоор тийм white paper байгаад байгаа. Тэгээ тэр энгийн эсгүүдийн ерөнхийдөө алгасаад явах юм бол юг бий болгож байгаа вэ гэхээр ерөнхийдөө Ethereum EVM-based буюу одоо тэгээ Ethereum virtual machine гэж ярьдаг. Phantom, Avalanche, Ethereum тэгээ Binance Smart Chain шиг тийм блокчейнийг ерөнхийдөө хийнэ гэж байгаа. Тэгэхээр энэ дээр та бүхэн токен үүсгэж болно, NFT гаргаж болно. Тэгээ бусад нөгөө бодит зах зээл дээр байдаг одоо үйл хөдлөх хөрөнгө ч гэдэм үү бусад нөгөө assetуудыг tokenize хийх буюу блокчейн дээр одоо тэрийг илэрхийлсэн тийм нэгж болгож хуврах боломжтой ийм блокчейн бий болгоно. Тэгээд мэдээж нөгөө нэг ухаалаг програм буюу smart contract гэдэг зүйлийг ерөнхийдөө хэрэглэж явна гэж ерөнхийдөө ярьж байгаа. Тэгээ яг мэдээж consensus algorithm буюу одоо блокчейнуд маань хоорондоо чамд хитэн зоос байгаа, надад хитэн зоос байгаа вэ гэдгийг нэг хүн дээр тулгуурлахгүйгээр нэг одоо жишээ нэгж байгууллага дээр тулгуурлахгүйгээр яаж хийдэх вэ гэдэг тэр нөгөө шийдэл нь өөрөө ерөнхийдөө depos team блокчейн дээр төстэй юм билээ. Тэгэхээр 21 validator байна тий. Binance Smart Chain team байдаг, EOS team байдаг тий. Tronos team байдаг. Тэгэхээр энэ team блокчейн ерөнхийдөө шийдлүүдийг ашигласан. Тэгээд яг мэдээж directed acyclic graph гэдэг нэг team технологи байдаг. Тэрийг ашиглаж байгаа гэдэг ярьж байгаа. Тэгэхээр тэр нь ерөнхийдөө инженеэр тайлбарлах юм бол блокчейн маань өөрөө ингээд нэг юм дөрвөлжин блокуудыг одоо тоосох шиг юмнуудыг хооронд нь өрөөд нэг тоосох нь өмнөх тоосох руугаа ингээд зааж чаддаг байдлаар ерөнхийдөө хийдэг бол directed acyclic graph гэдэг маань юу вэ гэхээр нэг баахан зураасны хоорондоо холбогдоод яваад байна л гэсэн үг байгаа даа. Тэгэхээр арай нэг тийм шинэ технологи ерөнхийдөө хэрэглэх гэж оролж байна гэж шууд ойлгож болно. Тэгээд хэд хэдэн гэхдээ асуудал байгаа. Өөрийнхөө блокчейнийг ерөнхийдөө эднийх гаргаснараа одоо чинь юу гэдэг ганцхан эднийх гаргаж чадаад байгаа юм уу те бусдын чадахгүй болоод одоо чинь хийхгүй байгаа юм уу те Монголс чинь 40-50-аад баг блокчейний төслүүд гарч ирсэн ягаад зөвхөн эднийх анх блокчейнийг гаргаад яваад байгаа юм бэ гэхээр бас хүмүүс гарчиж магадгүй те эднэр одоо чинь хамгийн ухаантай юм уу ч гэдэг юм те Тэрэндээ бол биш ягаад гэвэл блокчейн ерөнхийдөө гаргахад бэлэн нөгөө нэг кодудаас байдаг болсон. Ягаад гэвэл энэ том төслүүд маань бүгд open source учраас тий. Одоо жишээ нь өнөөдөр сууж байгаа бид нэр Ethereum жишээ fork хийгээд буюу кодын ашиглаж байгаа Ethereum-тэй төстэй блокчейн гаргаж болно. Гэхдээ хизээч Ethereum-ийг гүйцэхгүй тий. Бид нэр өөрсдөө хийх юм бол ягаад гэвэл Ethereum дээр өөрт нь юу байдаг гэхээр нөгөө network effect гэж зүйлээд тий хэрэглэгчийн тоо гэдэг асуудал байна. Тэгвэл энэхүү төсөл блокчейн гаргаснараа яаж нөгөө Монголынхаа зах зээл дээр дээрээс нь дэлхийн зах зээл дээр танигдах вэ гэдэг нь өөрөө нөгөө хамгийн хүнд асуудал нь багхгүй. Мэдээж нөгөө блокчейн гаргана, тэрэн дээрээ validator ажилуулна тий мэдээж тэрний чинь цаа нөгөө нэг node гэдэг юм асаан тий компьютер асаагаа сервер асаагаад тэр нь тодорхой ингээд сайн үзүүлэлтүүдтэй байх хэрэгтэй. 225 шиг юу гэдэг SSD hard drive-тай байх хэрэгтэй. Тэд 8 гигабайтын RAM-тай байх хэрэгтэй. Энтэр гэдэг ерөнхийдөө үзүүлэлтүүд нь ерөнхийдөө white paper дээр нь байгаад байна. Аа тэгэхээр эдгээр юу хийнэ гэж ерөнхийдөө хэлээд байгаа гэхээр loyalty system гаргана гэдэг юм. Тэгэхээр Mobicom ч байсан бусад одоо чинь ард байлаа гэж ардын одоо чинь зоос ч урамшууллын зоос гэдэг ярьж байгаа шүү дээ. Mobicom-ос болохоор нөгөө candy гэдэг нэг тийм loyalty point урамшууллын оноо өгдөг. Тэнгүүд Монголд байгаа бүх бизнесүүд Corex blockchain дээр өөрсдийнхөө урамшуул
байгуулахын оноо гаргаад тэгээд тэр гаргасан урамшууллын оноо нь эргүүлээд нэг өөрсдийнх нь Corex гэдэг exchange дээр нарилжаалагдах боломжтой тийм loyalty системийг нэвтрүүлнэ. Энэ loyalty системээрээ дамжуулаад ерөнхийдөө өөрсдийнх нь блокчейнийхаа Монголд нэг adoption буюу хэрэглээг өсгөх нь гэсэн нэг тийм proposition гаргаад байна. Тэр яг энэ бол айгүй гоё idea тэгээд таалагдчихж байгаа. Тэгээд энэ цаашдаа ерөнхийдөө яаж явахыг бид нар мэдээж мэдэхгүй. А white paper дээр ерөнхийдөө тайлбарлагдсан тайлбар нэм байгаад байна. Дээрээс нь үргэлжлүүлэх юм бол бид нар өөрсдийн гэсэн exchange дээр тэгэхээр зөвхөн даа нэг блокчейний төсөл биш. Давхар нэг блокчейнийхаа хэрэглээг өсгөх үүднээс ерөнхийдөө ирээдүйд ашиглах зорилготойгоор ерөнхийдөө exchange гаргаж ийнө гэж би бас хараад байгаа. Дээрээс нь саяхан нөгөө хууль гарахаас өмнө бас нэгэн хэдэн exchange-уд бас ерөнхийдөө үйл ажиллагаанууд явуулаад ихсэн тэдний нэг байгаад байгаа. Тэгээд өөрсдийнх нь зоос нь CRX гэж зоос нь өөрсдийнх нь энэ exchange дээр нарилжаалагддаг. Тэгээд Bitcoin, Binance, BNB, Ethereum, тэгээд Tether, Mana, тэгээд Gala гэж зоос нь би Gala-г мэдэхгүй юм. Sand, тэгээд Chainlink-ийн Link, Cake, Ship, тэгээд Doge гэж зоосууд ерөнхийдөө арилжаалагдчихж байгаа. Тэгээд харах юм бол тэр Corex-с нь бусдад бүх зоосноодынх нь ерөнхийдөө арилжааны volume нь айгүй бага харагдаж байна. Тэгээд нөгөө order book маань илүү нөгөө market maker хэрэгжилж байгаа гэдэг нь нэлээд мэдэгдэж байгаа байхгүй яг л дээдлэлт бодол дээр нөгөө order book-тэй байгаа тоонууд дандаа ижлэхэн төстэй тооноостай зүгээр ингээд нөгөө яатсан тэгээд их хэмжээний арилжаа хийхэд айгүй тийм хүнд exchange болоо харагдаж байна. Мэдээж дөнгөж эхэлж байгаа төсөл учраас тийм байгааг ойлгож байна. Гэтэ цаашдаа бол би юу харахыг хүсэж байна гэхээр мэдээж нөгөө бусад Монгол төслүүдэн юм тест. Монголд одоо нэлээд popular байгаа төслүүд чинь нөгөө IC те өөрөө үди арт те coin hub энэ төр гэл иймэрхүү зоосноуд байдаг. Тэдгээр зоосноодыг бас нэмээд явуулаас надаас зүгээр санагдаж байна. Тэгээд яванда мэдээж finance margin дээр гарчвал манай пүүсгэлийг нэмэх байлгүй те. Ямар ч хэсэн тэгж бодогдлоо. Мэдээж exchange-ийн бизнес бол нэлээд ашигтай. Bull market-ийн үеэр бол нэлээд анхаарал татдаг бизнес. Bear market-аар бол мэдээж хүн амтны анхаарал хураад угаасаа crypto asset-ын дээр нөгөө унаад эхэлчихэнгүүт хүн хөдөлгөн ихе болчдөг. Зархаач болоод авхаач болоод тэгэхээр нөгөө exchange ерөнхийдөө ашиг багатай бизнес болж хувирдаг. Тэгээд тэр зах зээл дээр эдгээр яаж нөгөө бас энийг идэвхжүүлэх вэ гэдэг нь бас сонин те. Мэдээж нөгөө loyalty point-ууд оруулж ирэх гэдэг шиг. Дээрээс нь үйл хөдлөх хөрөнгийг tokenize хийж хагаад өөрөө арилжаална гэж ярьж ирсэн. Тэгээд энэхүү төслөөр арилж байгаа компани цаатал нь AI Lab гэдэг компани байгаа юм байна. Тэгээд AI Lab маань өмнө юу хийж исэн бэ гэхээр pocket гэдэг одоо lensing element-ийг ерөөхдөө өршөлтөг гэж би ойлгосон. Би Монголыг амьддаг болохоор бүр мэдэхгүй байна. Манай Монголын төшиг манай багийн төшиг айгуу сайн мэдчихсэн. Тэгээд ер нь бол нөгөө micro lending буюу жижиг тийм зээлүүд өгөх тийм үйлчлэгийг ерөөхдөө үзүүлдэг. Тэгээд smart POS буюу POS-ийн систем хийжсэн юм байна. Дээрээс нь Artificial Intelligence буюу AI-д тулгуурласан credit score-ны системийг гаргадаг. Credit score маань яадаг гэхээр гадаад амьдарч байгаа хүний хувьд зээл авах, хүнд зээл өгөх энэ төр болох янз бүрийн асуудлууд болохоор өөр чинь нөгөө нэг хэр найдвартай хүн бэ гэдгийг чинь нэг тодорхой тоогоор ингээд үзүүлээд өгдөг үзүүлэлтэй байдаг. Одоо тэрийг ерөнхийдөө credit score гэж ярьдаг. Тэгээ өөрийн оноо гэж хэлж болно те. Хэр найдвартай гэж ерөнхийдөө илэрхийлдэг оноо гэсэн. Тим онооны системийг ерөнхийдөө Монголда баг хамгийн анх хийсэн төслүүдийн нэг баха гэж би бол ойлгож байгаа. Ягаад гэвэл би өмнө тийм юм хийжсэн төслийг бол сонсож байгаагүй. Багийн хувьд бол нэлээд мундаг багтай юм шиг санагдсан. 20 хүнтэй гэж white paper дээр битсэн байсан. Вебсайтн дээр нь 10 хүн байгаад байгаа. Тэгээд зол жаргал гээд CEO те. Тэгээд энэ бол most багшилдаг тим программист залуу юм байна. Тэгээд дээрэс нь инхволт гээд бас CTO гээд байна. Хоёулаа ерөнхийдөө технологийн хүмүүс. Тэгээд бусад бас нэлийн мундаг хүмүүс бас харагдсан. Тэгээд нэлийн анхаарал татсан юмнуудынх нь нэг нь болохоор юу байсан гэхээр ерөнхийлөгчийн сонгуулиар Монгол төвчжсэн. Дангаас өрнгийн инхвот гээд нөгөө data.com-ийн гэж айгүй хүмүүсийн сайн мэддэг тэр хүн advisor-аар орсон байна. Дээрэс нь таван богдын захирал, дээрэс нь Юуны investor гээд компани захирал гих мэтлэн маш тийм үү Монголдо тийм том албан тушаал хашдаг хүмүүс ерөнхийдөө юун дээр advisor буюу зөвлөгчөөр нь ерөнхийдөө байгаа харагдаж илээ. Тэгэхээр надад юу санагдсан бэ гэхээр за блокчейнтэй болчлоо. Блокчейнтэй байсны нэг тусдаа өөрсдийн блокчейнтэй байсны тус сул тал нь юу вэ гэхээр ингээд Phantom, Ethereum, ингээд Binance Smart Chain гэдэг бусад ингээд блокчейнуд байлаа гингүүд нөгөө composability буюу хоорондоо төслүүд маань хоорондоо харилцах нэг нэгнийхээ нөгөө функцийг дуудах асуудал байдаг. Бид нар Juno гэдэг төсөл дээр тэр асуудлыг ерөнхийдөө ярилцчихсан. Тэгвэл нөгөө тусдаа блокчейн болчингууд энэ ч нөгөө тусдаа арал болчдаг. Тэгэхээр энэ Corex гэдэг блокчейн дээр байгаа application маань өөрөө Ethereum-тэй харьцахгүй, тэгээ Binance Smart Chain-тэй харьцахгүй, Phantom-тэй харьцахгүй байх гэдэг асуудал бий болчихоо. Дунд нь мэдээж нөгөө гүрний технологи бид нар мэдээж яванда нэвтрүүлэхээ судалж байгаа болов уу гэж би бодож байна. Тэгээд тэр энэ асуудлыг яаж шийдэх вэ гэхээр Монголоос гарч байгаа төсөл учраас ядаж нөгөө Монголд хамгийн түрүүнд нөгөө танигдах хэрэгтэй тийм. Тэнгүүд өмнө ингээд ерөнхийлөгчийн сонгуульд хүртэл төвчсэн хүн байж байгааг хараад ахад тийм. Магадгүй бид нэр нөгөө айгуу танилтал нөгөө networking буюу холбоо сүлдээ сайн байж магадгүй амуухагаар ярил тийм. Танилтал сайн байж магадгүй. Тийм учраас яг төслүүстэй ерөнхийдөө нөгөө партнершипүүд үүсгэж тэгээд өөрөстэй блокчейн дээр хэрэглээгүүд нэмээд явчих болов гэсэн тийм бас юу бол байна. Хүлээлт бол байна. Гэхдээ бас бүрэн хилж мэдэхгүй. Тэгээд манай багийн хувьд бид нэр энэ зоосыг авсан хүн байхгүй. Бид нар энэ урамшууллаар авч байгаа зоосоо ч гэсэн бид нар цаашаа тараан тийм учраас бидний хувьд яг бүрэн нөгөө нэг impartial буюу ямар нэгэн нөгөө bias байхгүйгээр ярьж байгаа. Тэгэхээр надад энэ төслийг өмөрөөд байх надад тийм шаардлага байхгүй. Нэг муулаад байх шаардлага байхгүй. Тийм учраас ерөнхийдөө өөрөө бодлыг буулцлаа. Тэгээд correct хувьд бол ийм байлаа. Тэгээд puppy farm-ийн хувьд бид нар нэг гайхалтай гоё farm нэмсэн байгаад байгаа. Манай төсөл рүү буцчихж байгаа шүү. Тэгээд нуглаа муутай ярьчих боллоо. Тэгэхээр бид нэс үлдэ spirit swapping spirit нэмсэн. Дээрээс нь бид нэр юу нэмсэн байгаа. Olympus Tower-ийн GOG гэж зоосыг нэмсэн. Бид нар GOG-ыг бид нар ярьжсэн тий. Энэ маань өөрөө ерөөсө 3000 хувийн APR авдаг урамшуулттай ерөөсө тийм тусгай төрлийн зоос байгаад байгаа. Тэгээд
энэ зоос маань ерөнхийдөө нэг жүн айгүй үнэтэй. Ягаад гэвэл энэ маань цааталтай айгүй олон өвөч юмд тэнцдэг учраас. Тэгээ яг одоогийн байдлаар APR маань Postgres дээр хэд байгаа гэхээр 2056% APR та байгаа. Тэгээ та бүрэн энэ урамшууллынхаа APR-ыг сайн авахын тулд ийшээ ороод JOC юм худалдаж аваад, дээрэс нь Puppet Space Swap дээр худалдаж аваад, LP болгож хийгээд, нийлүүлээд хийгээд ерөнхийдөө form хийнэ. Энд дээр ямар нэгэн юу гэдэг нь тусламж хэрэгтэй байх юм бол шууд Discord руугаа ороод хүмүүсээс асууж болно. Тэгээд бас би бас өмнө нь ерөөхдөө Spooky Swap дээр яаж нөгөө LP нэмэх вэ гэдэг хичээл орсон. Spirit Swap дээр угаасаа JOC юм Phantom-тэй яаж form хийх орсон шүү дээ. Тэгэхээр яг тэр үйлдэлтэй төстэй гэсэн үг. Тэгэхээр Puppet зүгээр JOC юмтэй нийлүүлэл хийчих. Тим ажил байгаа даа. Тэр 2000% APR байна. Ийм өндөр APR дээр ерөөхдөө JOC юм нийлүүлдэг form бол байхгүй. Тэгэхээр CryptoPuujin баг өнөөдөр яг энэ хүү farm дээр бид нэг 6 сарын хугацаанд 3 сая Puppy-г ерөөхдөө зах зээл дээр цац. Тэгээд ийм үйлдэл хийж байгаа. Тэгэхээр хамгийн том farming тийм. Яг хамгийн том farming event болж байгаа шүү. Тэгэхээр энэ farming-а манайхаа сонирхоод ерөөхдөө оролцоорой. Ийм гайхалтай апдейт хийсэн байгаа даа. Тэгээ мэдээж түрүүн бид нэр Rubik-ийг ярьсан. Дээрээс нь чухал мэдээнүүдийн нэг нь юу байсан бэ гэхээр 2 сарын 7-нд Money School-ийн хамгийн анхны хичээл эхэлж байгаа. Тэгээд манай аймаг гээд ерөөхдөө premium дээр үүдэ public дээр ч байсан байдаг шинжээчийн гаргаж байгаа хамгийн анхны сургалт байгаа. Тэгээд энэхүү сургалт маань 2 сарын 7-нд эхэлнэ. Тэгээд 2 сарын 7-нд ерөөхдөө энэ Money School-ийн маань гэсэн ерөөхдөө анхны сургалтын нээлт болж байгаа. Тэгээд энэхүү мэдээлэл хийж байгаа айгу таатай. Тэгээд бид нар олон сар ерөөхдөө энэ Money School-ийг яаж ажилуулах вэ? Ямар одоо тийм мундаг шинжээч нарыг бид нар олоод яг зах зээл дээр өөрийнхөө хөрөнгийг эрсдэлд оруулаад яг бодис дээр ажиллаад үзсэн тийм. Зүгээр нэг ном уншаад худлааны буураад байгаа биш. Яг өөрөөсөө яг энэ зах зээл дээр хөрөнгө оруулалт хийгээд ажиллаж чаддаг, мөнгө олж чаддаг тийм алдаж үзсэн тийм мундаг туршлагатай залуучуудыг бид нар энд ашиглаад энэ хичээлүүдийг орж байгаа. Дээрэс нь бид нар хөрөнгө оруулалтаар ерөнхийдөө эхлээд цаашдаа бид нөгөө санхүүтэй холбоотой, дээрэс нь судалгаа шинжилгээтэй холбоотой, санхүүгийн шинжилгээтэй холбоотой төрөл бүрийн хичээлүүд ерөнхийдөө орлох төлөвлөгөө байгаа. Тэгээд Money School маань зөвхөн бид нар өөрсдөө хичээл заадаг биш, бид нар бусад хүмүүстэй хамтардаг юм сургалтын платформ болж байгаа. Тэгэхээр та өнөөдөр юу гэдэг CryptoPuujin багтай хамтраад сургалт хиймээр байх юм бол бид нар танд өөрийн чинь олж байгаа сургалтаас орж ирж байгаа орлогын чинь 80%-ийг 100% өөрт чинь өгөөд бид нар 20%-ийг ерөнхийдөө авч байгаа. 80%-100% гэхээр амар сонирч байна. $100 орж ирлээ, $80 өөрөх чинь. $20-ыг бид нар ерөнхийдөө сурталчилгаа хийж байгаа дээрээс нь платформоо бэлэн болгож бэлдэж өгсөн. Тэгээ танд ингээд хэрэглүүлж байгаа гэдэг утгаараа 20%-аа бид нар $20-ыг авч ийна гэсэн санаа байна. Тэгэхээр тгийж хамтарч ажиллах хүсэлтэй хүмүүс байх юм бол мэдээж та бүхэн бид нар шууд email өгч болно. cares@cryptopuujin.com руу та ямар нэгэн ажилттай холбоотой, дээрээс нь энэ сургалт ажиллуулахтай холбоотой хүсэлтүүдээ шууд явуулж болно. Зя, дээрээс нь зах зээлийн мэдээнүүдээс ярих юм бол мэдээж яг зах зээл уналттай байгаа. Гэхдээ биткойны нөгөө майнингийн hash rate буюу hash rate маань хамгийн өндөр хэмжээнд дэр хүрсэн. Энэ маань юу харж байгаа юм нөхөр майнерууд болон нийт зах зээл дээр ерөнхийдөө биткойны цааштай ч гэсэн өсөлттэй байна гэж өсөлттэй байх болно гэсэн итгэлийг ерөнхийдөө харуулж байна гэсэн үг байна. Тэр энэ удаагийн уналт маань ерөнхийдөө 30 хүртэл явах хандлагатай байна гэж хүмүүс ерөнхийдөө ярьж байгаа. Маш олон хүн тэгэж ярьж байгаа учраас магадгүй 30 таа өрхөх 31 мэг дээрээс ч гэсэн дээшлэх магадлууд байгаа. Гэхдээ өнөөдөр болон маргааш 25-26-нд ерөнхийдөө Federal Open Committee буюу одоо Төв банкнаас ерөнхийдөө уулзлууд хийж байгаа. Тэрнтэй холбоотойгоор инфляцтай холбоотой ямар үйл ажиллагаа явуулах вэ гэдэг дээр дахиж мэдээлгийн тим учраас зах зээл дээр нөгөө тэрнтэй холбоотой айдас байгаа учраас энийг дайламдуулаад нэг жоохон өсөж байгаа. Дахиад ерөнхийдөө доошоо 30-аа ерөнхийдөө шалгах тим магадлал ерөнхийдөө байгаад байгаа шүү. Тэгэхээр тэрийг бас манайхан анхаараарай гэж бас сануулсан хэлж байна. Тэгээд Yearn Finance гэдэг айгүй мундаг төсөл байдаг. Yearn Finance-ийг төслийг өөрөө ерөнхийдөө кодын бичээд бүрэн гаргасан Andrew Cronje гэдэг одоо Phantom дээр developer байсан, буцаад одоо developer нь болцсон. Advisor-аар бас айгүй удаан ажиллажсэн залуу байдаг. Тэр залуу ерөнхийдөө хийсэн байгаа даа. Тэгээд төслийг хийхдээ бүр VC-гээс ямар ч мөнгө авахгүй, бүр өөрийнхөө house-ыг бүр ингээд тээ орон сууцаа барьцаалж байгаа бүр ингээд мөнгө аваа, тэр мөнгөөрөө бүр ингээд нөгөө audit center нь хийлгэж ирсэн юм байна лээ. Тэгээд зах зээлээр танигдсан маш олон сая долларыг эргэлдүүлдэг энэ мундаг төслийг хийсэн мундаг залуу маань Daniel Sistagali би одоо буруу дуудаад байна. Энэ залуутай нийлээд ерөнхийдөө solid swap гэдэг төслийг гаргаж байгаа. Тэгээд solid swap гэдэг төслийг хийхдээ бид шин төрлийн нөгөө нэг AMM буюу тэм төр DEX-ийг хийж байгаа. Тэгээд энийг энэ хүн шин төрлийн хуулбар биш, тэгээд энэ өрмөц төсөл маань өөрөө яг Phantom blockchain дээр гаргахаар болсон. Энд дэр яг хэд хэдэн концептуудыг ашиглаж байгаа. Тэрний юу байсан бэ гэхээр bribing буюу бусад төслүүдийн юуг ашиглаад governance token-ыг ашиглаад тэгээ өөрөөсөө ашигтайгаар ингээд шийдвэр гаргах процессыг нь оролцуулаад тэрний хариуд ингээд ахуул өг. Тим концептыг дээрэс нь Юуны curve token-о урт хугацаагаар төгжээд засаглалд оролцдог зоос эргүүлж аваад засаглалд оролцдог. Тэгээ дээрэс нь мэдээж нөгөө нэг LP-гээ өөрөө own хийдэг Olympus DAO-ын гаргасан концепт гэдэг ийм гурван төрлийн өрмц концептыг ашигласан ийм төсөлт гаргаж байгаа. Тэгээд ерөнхийдөө fair launch хийж байгаа. Тэгээд Phantom blockchain дээр TVL-ээр хамгийн өндөр байсан 20 төслийн governance token дээр өгнө гэдэг. Тэгээд тэрнтэй холбоотойгоор ерөнхийдөө Phantom TVL маань маш богино хугацаанд дабулцсан байгаа. Тэгээд Solana гүцэд, Binance Smart Chain-ыг гүцэд яг Terra-гийн дараа орж ирсэн. Тэгээд энэхүү сонирхолтой үйл явдлууд ерөнхийдөө яваад байгаа. Тэгээд эрентэй холбоотойгоор энийг энэ үйл явдлыг эсэргүүцэхэд 0x DAO гэж төсөл гарч ирээ. TVL-ийн бас дайн зарлаад явцсан. Гих мэтлээ. Дээрэс нь Bancor гэдэг бидний өмнө Puujin хаан сонгож ирсэн exchange байна. Дөрөлт өдөр Phantom багтаа эднэр лайв хийж байгаа юм билээ. Тэгээд яагаад юм бол бүгд магадгүй Bancor Phantom руу ирж ич магадгүй. Тэгээд тэр утгаараа бас айгүй сонирхолтой санагдлаа. Тэгээд Andrew Cronje бас нэг Twitter бичсэн байсан. Тэр нь юу байсан бэ гэхээр одоо VDAO гэдэг одоо тэр шинэ exchange гаргаж байгаа. Solid Swap гэдэг. Тэр нь болохоор Rock гэдэг зоостой байна. Rock-о stake хийгээд тэгээд governance token авахтаа тэр token нь болохоор зүгээр нэг token авахгүй NFT байна. Тэгээд VDAO гэдэг NFT нь болохоор Paint Swap дээр ерөнхийдөө гарч арилжаалагдаж магадгүй гэдэг тийм мэдээ ерөнхийдөө дуулдаад байна.
Тэгэхээр Paint Swap нь өөрөө brush гэдэг зоостой ойролцоогоор 18 сая долларын market cap-тэй юм төсөл байгаа да. Тэгээ brush-ийг аваад form хийж болно. Айгу өндөр form-тай. Жишээ нь Phantom-тэй нийлүүлээд хийх юм бол 189% form-тай. Phantom USDC-г хийгээд ерөөсө brush-ийг оролцуулахгүйгээр Phantom-ийг USDC-тэй хийгээл 154% бүтэгээр form хийх боломжтой. Тэгэхээр яг энэ хүү төслийг шууд худалдаж авахгүйгээр өөр зоосуудаар form хийгээд хүртэл худалдан авах боломжийг ерөөхдөө олгож байгаа юм байна. Тэгэхээр энэ form-ийг санд болгож ийн пуужиндах зоос биш. Овчимиг пуужиндтэл ерөөхдөө жоохон тайвширч байгаа. Яа, тэр зах зээл уналттай байгаа ч бас ямар нэгэн байдлаар квантын нэг form оруулах сонирхол байхгүй байгаа ч бас тийм байгаа даа. Тэгээд Anchor Protocol маань ерөөхдөө Binance-д гарахаар болсон. Тэгээд ANC маань эцээст ерөөхдөө том exchange-уудаар гарч эхэлж байна. Урт хугацаанд бол өшөөж том exchange-уудаар гарах магадлал их өндөртэй байгаа гэдэг нь нэлээд decentralized төсөл байгаа даа. Ямар ч мөнгө осолт хийхгүйгээр 100% fair launch хийсэн. Тэгээд Anchor маань Anchor-ыг ингээд тойрсон өөр төслүүд гараад байгаа байхгүй. Одоо Kujira дээр жишээ нь liquidation боллоо гэхдээ Anchor дээр тулгуурладаг. Python дээр мөнгө осолт ангууд л Anchor дээр тулгуурладаг. Дахиад Nexus Protocol дахиад Anchor дээр тулгуурладаг. Тэгээд дахиад цаашаага одоо юу гэдэг нь тэгээд Alice, Orion Money, Cash DeFi бүгдээрээ Anchor дээр тулгуурладаг. Бусад ингээд DeFi дээр одоо гарч ирсэн блокчейнуд маань өөр төслүүд ингээд татах гад хэдэн зуун сая долларын нэг. Одоо жишээ нь Secret Network 400 сая долларыг өгөхөр болж байгаа. Crypto.com сая 500 сая долларын funding ерөөхдөө гаргахаар болсон 200 сая байж байгаа тийм. Тэнгүүд ингээд мөнгөөр зодож авчирч байгаа байхгүй. Гэтэл яг Secret Network мундаг төсөл бууд шоо. Гэхдээ Anchor-ууд мөнгөөр зодох шаардлага байхгүй. Угаасаа нөгөө бүтээгдэхүүн нь өөрөө нөгөө revolutionary амар инновацлог учраас ерөөсөө тгийж урамшуул өгье гэж хүн амьтнад өөрөөсөө чацаг царайлж гоох шаардлагагүйгээр зүгээр гүйж ирээд бид нар Anchor-ыг хэрэглэе гэдэг чинь. Тэгэхээр энэ утгаараа хэдийн үнэн унтсан байгааг ойлгож чинь бид нар Terraform blockchain дээр байгаа Луна-с бусад бүх зоосноо төр ерөөхдөө маш олон хүмүүсийг алдагдaltaй байгаа. Манай багийн үчир ерөөхдөө Starter Enter дээр айгүй алдагдaltaй яваад байгаа. Гэхдээ Anchor-ийн хувьд бол ийм чухал төслөө. Тийм болохоор Anchor дээр өргөжлүүлэн буулаж байгаа. Тэгээд ямар нэгэн эргэлдэж байгаа усуд байх юм бол тэрийг ерөөхдөө давтж хэлмээр санагдлаа. Зяк. Өөр ерөөхдөө ярих нь зөндөө байсан. Тэгээд дээрэс нэг сануулж хэлэх хэрэгтэй юм нь юу байсан бэ гэхээр маш их хүмүүс хактуулаад байна. Тэгэхээр энэ тийм 12-24 үгээ битгий. Дээрэс нь үгээ хийхдээ ингээд одоо чамд ингээд 12 үг байгаа заяа. MetaMask-а суулгалаа. Үгээ хийхдээ битгий copy paste хийн заяа. Ctrl-C, Ctrl-V гэж битгий. Ягаад гэвэл clipboard-ыг чи үртэл нөгөө нэг fish хийдэг. Тэрийг чин хуулж авдаг. Тим нөгөө нэг дайралтууд бас байдаг байхгүй. Тэгэхээр үгнүүдээ хийж байгаад бүр шив нэг нэг нь шивж оруулаа. Дээрэс нь вирусны програм ашигла. Айл болох гар утасны wallet ашигла. Хангалттай мөнгө байх юм бол нөгөө жижигхэн ledger гээд USB шиг device авч байгаа. Тэрэн дээр мөнгө хадгал. Дээрэс нь янз бүрийн shitcoin битгий ор. Binance Smart Chain дээр байгаа LTV-ийн балай төслүүд рүү битгий ор. Шуналтаа 7-ны дотор мөнгөө одоо юу гэдэг нь те. Нугалах гад элдвийн балан юмнууд битгий хий. Тэгээд өөрөө ерөнхийдөө хамгаалаа болгоомжтой байна. Олон төрлийн wallet-ууд хэрэгжилсэн ш. Тэгээд wallet-о яаж хаагдуулахгүй байх уу гэдэг дээрээ сайн судалгаанууд хий. Тэгээд Windows-ийн биш айл болох Apple-ийн компьютер сайн хэрэгэл. Ягаад гэвэл Apple-ийн компьютер ерөнхийдөө security тал руугаа Windows-оос ерөнхийдөө илүү байдгаар угаасаа зах зээл дээр танигдсан тийм нөгөө нэг operation system байгаа даа. Тийм учраас Macintosh хэрэглээ. Тэгээд ийм зөвлөгөө өгч юм. Тэгээд миний бас дутуу таамагласан. Тэгээд зах зээл дээр байгаа нэлээ одоо юу гэдгийг гайхалтай юм юу юм гэхээр сайн ингээд зах зээл унаадах чинь NFT-ийн зах зээл ерөөсөө стил халуунаар байгаа даа. Тэгээд NFT-ийн зах зээл сайн нэг сар ерөөхдөө хамгийн өндөр volume-а хийсэн. OpenSea стил бодоод олгож байгаа. OpenSea дээр хэрэгжсэн хүмүүсийн хийсэн transaction-аас хамаарат урамшуул өгдөг нөгөө нэг vampire attack буюу шууд liquidity-г нь булаах, янз бүрийн asset-уудыг булаацж аваад шууд ингээд юу гэдгийг нэлээ aggressive байдлаар өрсөлдөх өрсөлдөөнүүд одоо л орж ирээд байгаа. Тэрнтэй төстэй юу нэг орж ирсэн гэхээр looks rare гэдэгт орж ирсэн. Looks гэдэг зоосыг урамшууллаар ерөөхдөө өгсөн. Арилжааны хэмжээгээр дамжуулаад урамшууллууд өгөөд явж исэн. Тэгээд ерөөхдөө нөгөө хоног хийдэг арилжаа маань бүр OpenSea-г даваад бүр дөрөв дахин их болсон. Гэтэ эдгээр дээр яг нөгөө гүйлгээг нь харангууд wash trading буюу зүгээр ингээд өөр өөртөө баг өөрхөн asset-ыг өөрө худалдаж аваа зараад ингээд ийм бала бала үйлдэлүүд хийгээд их хэмжээний урамшууд авсан үйлдэлүүд гарсан. Тэгэхээр зах зээл дээр нөгөө хүн болгон яриад байгаа ч гэсэн битгий form орж нөгөө looks гэдэг зоос руу битгий ороорой. Тэгээд ерөөхдөө олон зах зээл дээр байгаа юмнуудаа сайн ажиллаж байгаа ерөөхдөө ороорой гэж бас сануулж хэлмээр байна. Тэгээд саяхан нэг сонирхолтой төсөл бас нэлээд зах зээл дээр анхаар татсан тэрний юу байсан бэ гэхээр World of Women буюу эмэгтэй хүмүүсийн одоо дэлхий те эмэгтэй хүмүүсийн ертөнцийн гэдэг нэртэй ийм NFT гарч ирээд зах зээл дээр нэлээд пуужинтсан. Тэгээд одоо floor price буюу хамгийн доотлын үн 7.5 итерээр зарагдж байгаа юм төсөл байгаа даа. Тэгээд надад энэ дэр юун дээр NFT зах зээл дээр бас шууд нөгөө нэг сэтгэл буухгүй нэг төрлийн юм юу байсан бэ гэхээр NFT гаргалаа мэдээж нөгөө нэг артны талаас value байгаа боловч нөгөө нэг зах зээл дээр ингээ хандахтаа нөгөө хуу хөний нөгөө үн цэн гэдэг зүйлэр ингээ хандаад байгаа байхгүй те. Одоо ингээ энэ NFT-гийн style одоо юу гэдгийг одоо стратеги нь юу болчих юм гэхээр эмгхтэй хүмүүс руу хандчих жоох байхгүй те. Чи ингээ энэ crypto space дээр ажиллаж байгаа хөрөнгө оруулалтын space дээр чи ажиллаж байгаа эмгхтэй хүн бол магадгүй энэ NFT чам төхөрсөн NFT шүү гэдэг юм уу те. Иймэрдүү байдлараас NFT-нүүд ерөнхийдөө гараад явж байгаа юм байна. Тэгээд NFT-гийн зах зээл хөтлөгдөн те. Гоё гол те.
Тэгээд нэг gamer2 байдлаар тэг концепт нь яг ийм байгаад байгаа байхгүй. Тэгэхээр Монголоос ч гэсэн ерөөхдөө NFT төслүүд аягүй гарч байгаа. NFT marketplace-уд нийлэн их хийх тийм. Бид нар сайхан бас нэг Elf-ийн залуучуудаас ярилцсан тийм. Puppy Farm-аас санд болгоод уулзсан. Тэгээд тийм учраас NFT дээр бас нэг gamer2 юм бас байд юм байна шүү гэдээ би бас ийм ойлголоо. Би бас уулзъя гэж бодсон. Тэгээд энэ дэр нэмэж хийчихээс NFT-тэй холбоотой зөндөө мэдээлэлүүд бас гарсан байсан. Өнгөрсөн 7 хоног, 7 хоног ер нь үргэлжлээд Coinbase нөө NFT marketplace-а гарна гэж ярьдсан шүү дээ. Өнгөрсөн жил тэгээд тэрийгээ илүү ерөөхдөө NFT-г авах хүмүүс жоохон бэрхшээлтэй байдаг шүү дээ. OpenSea руу ороод тэ MetaMask энэ төр холбоол тэ. Тэрийг айгүй хамгийн хялбар аргаар танилцуулна гэж амлалт хийсэн байсан тэ. Coinbase өөрөө. Тэгээд тэрийгээ амархан болгохын тулд ямар үйл хийсэн бэ гэхээр MasterCard-тай партнер болсон байлээ. Coinbase. MasterCard NFT орч юм уу тэ? Тэгээд ерөөсөө NFT худалдаж авахд MasterCard-а холбоол, MasterCard-аар авахд гүйлгээ хийхэд айгүй хялбар болох юм шиг санагдсан алдлаа. Тэ нэг тиймэрхүү мэдээ байсан Coinbase-ийн талаар NFT-тэй холбоо. Тэгээд өнгөрсөн 7 хоног бас UFC сонирхдаг хүмүүс байх юм бол UFC 270 гээд тэмцээн болсон байгаа. Тэмцээн чигтээ одоо зодон л хэмдэ тэ олон хүмүүс зодолцсон. Тэгээд тэнд хин хайлайт өгсөн бэ гэхээр одоо хүн жингийн авраг Francis Ngannou гээд залуу байдаг. Тэгээд өнгөрсөн 7 хоног Twitter дээр орсон чинь parent bitcoin гээд trending байгаадсан байхгүй хайштаг хийсэн parent гээд bitcoin гэсэн. Bitcoin-ээр төлбөр авсан, цалингаа авсан гэсэн үг байхгүй монголоор ч бол тэр trending хийгээдсэн яасан гэсэн чинь Francis Ngannou гээд залуу өнгөрсөн 7 хоног тулааныхаа тал цалингийн би bitcoin-ээр авна гэсэн тим амлалт гаргасан юм билээ. Тэгээд олон хүмүүс бас Francis шиг бас амлалт урд нь гаргаж ийсэн те. Тэгээд ерөөхдөө тэгээд яасан байлээ. Тэгээд яасан гэхлээр cash app та Jack Dorsey-ийн cash app биш те. Тэр чинь нөгөө Square гэх компанитайсэн одоо block болсон баг те. Block болсон. Тэгээд тэрний охин компани cash app та хамтраад тэгээ нэг тиймэрхүү кампайн гаргасан байлээ. Тийм. Тэгээд энэ дэр нэмээд бас UFC ямархуу deal хийсэн байх гэхлээр NBA Top Shot-ийн нөгөө NFT blockchain штэ flow гэдэг blockchain дээр гарсан те. Яг тэрнтэй адилханар тэдний технологи хэрэглээд UFC-тэй бас гэрээ хийсэн байлээ. Dapper Labs-ийнхаа NBA Top Shot-ыг гаргасан гарууд. Тэгээд UFC-тэй ерөнхийдөө гэрээ хийгээд яг нөгөө нэг NBA Top Shot шиг адилхан NFT-нууд гаргаад тэгээд нэг юм нь өөр юм нь юу байсан бэ гэхэлээ яг одоо зодон болоод тэр NFT ингээ авч байгаа шүү дээ тий. Одоо чи жишээлбэл тий. Тэр NFT нь яг тэр үеийнхээ одоо зодон болж исэн тайлбартай яг амд тайлбарыг нь оруулсан тийм одоо тасархаж тийм тайлбар нь орцсон тий. NFT дээр янз бүрийн юм тусгалууд яваад байна тий. Тэгээд UFC-тэй нэг тиймэрхүү юм байна. Тэгээд тэр Dapper Labs-ийнх чинь бас юу NFL-тэй холбоотой байгаа юм билэ. Энэ season дуусаад ерөнхийдөө NFL All Day гэсэн одоо Америк хөлбөмбө бүхтээ бас гэрээ хийгээд бас нэг тиймэрхүү NFT платформ гаргах гэж байгаа юм билэ. Америк хөлбөмбө бүхтээ. За тэгээд хамгийн сүүлийн хэлэхэд юу байгаа вэ гэхээр манай premium чигтэй ер нь манай community CryptoPuujin community те нэгтгэхээс premium дээр болохоор premium discord дээр нэгтгэхээс дөрөвд өдөр болгон вебинар явж байгаа. Тэгээд тав дахыг өнжөөд хагсаан бүтэн сайн амралтын өдрүүдээр public discord дээр бас вебинарууд явахаар болсон байгаа шүү манайха. Тэгээд premium да нэг дээрээ яараарай. Дараа нь хэлэхэд хамгийн сүүлийн хэлэхэд юу вэ гэхээр farming is a service үйлчилгээ маань мэдээж явагдсаар байгаа. Магадгүй correction дээр farming үйлчилгээ нэвтрүүлэхийг хүсэх юм бол бидэртэй холбогдож болно. Тэгээд энэ бичлэгийг үзэж байгаа Монгол байгууллагууд байх юм бол comment дээр бичээд холбог мэдээлэл авч болно. Эсвэл info@cryptopuujin.cg мэдээлэл авч болно шүү. Энэ зүйлийг ягаад бид хөгжүүлэхээр шийдсэн бэ гэхээр одоо хөрөнгө оруулсан хотлруудаа хэрэглээний үр ашийг нь хүртүүлэх зүгээс гаргасан байна тий. Хотлруудаа урамшуулаад farming үйлчилгээ явуулаарай. Тэгцгээе. За за. Өнөөдөр бидэнтэй хамт байсан баярлалаа guys. Тэгээд like, share, subscribe хийгээд дараагийн дугаараар уулзцгаая. Баярлалаа.